Сайн байцгаана уу? За та эдтэй одоо ингээд могоо жил гарсантай холбоотой могоо жилний нэг хөөрхөн домгийг хүргэе гэж бодлоо. Тэгээд энэ могоо жил маань бол нэлээд утга учиртай тий. Одоо жил юмаа гэдгийг бол энэ домогт бол өгүүлсэн байгаа. За могоо бол хамгийн анх ийм дөрвөн хөлтэй. За ийм нарийнхан тэгээд ийм маш ийм найрсаг. За хүн одоо ийм амьтдтай ингэж гоё найзлахыг хүсдэг тий. Айгуу тийм нийтэж болохыг хүсдэг ийм одоо амьтан байсан юм байна. За тэгээд ийм дөрвөн хөлтэй ийм урт биен дээр дөрвөн хөл байгаа учраас нөгөө амьтад их айдаг, харахад ийм эвгүй одоо юу гэдэг царай мотой тий биеийн галбар нь бол амьтан болгонд ийм таалагддаггүй байсан учраас амьтад үргэлж ингэж айж цухтаж ингэж найзлах амьтан ерөөсөө олддггүй байсан байгаа байхгүй юу. За тэрнээс хойш ингээд могоо бол маш их юм ганцаардаж, уурлаж тий. Тэгээ ууралсан тэр уур бухимдал нь ингээд энэ шүд болоод хилэнд нь хор болж одоо ингэж шингэж үлдсэн байгаа. За тэгээд ингээ амьтад ингээд үргэлж ингэж айдаг учраас ингээд тэр хор уур бухимдлаа өөрийнх нь шүд болоод хилэндээ ингэж ясан. За тэгээд тэр одоо хор нь хүнийг ингээ хазахад магадгүй ингээ хөшинг байдалд оруулж хүлдэж хүргэх боломжтой ийм болж эхэлсэн баг. За тэгээ нэг өдөр ингээ баавга таарад могоод хэлсэн байгаа юм те. Чи бол одоо ингэж болохгүй гэд. Тэгэхээр үгүй энэ бол ерөөсөө эзэн хааны буруу намайг ийм муухай дүр төрхтэй ингэж төрүүлсэн те. Тэгээд ингээд амьтан болго надаас айж байна. За би энэ амьдралтаа бол одоо маш их гутарж байна. Ийм муухай дүр тариа төрхтэй төрсөн дөө гэдгийг. За үүнийг сонсоод ингээд эзэн хаанд ингээд хов хүргэсэн байгаа. Эзэн хааны одоо туршуулнтай ингээд могоо таныг ингэж хэлж байна гэд. Тэгээд эзэн хаан маш ихээр ууралж хэлгэнжтэй би амьтан болгонд өөрийнх нь утга учиртай тийм одоо байх ёстой зүйлийг өгсөн. Тэгэхэд одоо ингэж энийг ингэж яаж байгаа учраас одоо могоог шийтгээ гэд илчээ явуулсан ба. Тэгээд илч одоо очиод уурлаад одоо нөгөө эзэн хааны шийдвэрийн дагуу могоог одоо сэлмээрээ далааж дөрвөн хөлийг нь савчсан байгаа. Тэгэхэд яг одоо тэр могооны хөл бол маш гайхамшигтай юм од болон одоо тэнгэр рүү цацраад за тэгээ буцаад ингээд доошоо ус руу унсан байгаа. Могоо бол тэгээ тэр үед бүр маш ихээр одоо гутраад те бүр ингээ хөлгөө болсондоо ингээ гутраад хүүтэн сэрүүн газар одоо бүгж байдаг болоод за тэгээд ингээд энэ бол могооны сэтгэл зүйд бүр маш том одоо хэцүү зүйлийг авчирсан байгаа. За тэгээд ингээд бүх ингээ амьтдаас өөрийгөө тусгаарлаа, тусдаа байдаг те. За тэгээд тэр үед бол нөгөө од болон цацарсан тэр зүйлийг мэлхүүнүүд хараад баярлаад мэлхий бол яг тэр үед ийм усны шангаа орхоо шиг ийм сүултээ хөлгөө байсан байгаа байхгүй юу. За тэгээд тэр одыг залгиснаас болж те могооны одоо дөрвөн хөл нь одоо мэлхийнд би болоод мэлхий бол өсөрж уснаас гарах боломжтой болсон юм байна. Могоо бол ингээд маш ихээр шаналаа, дотогшоогоо болоод ингээд тэгээд одоо нөгөө бурхан ингээд надад бүх зүйлийг ингээд өгсөн байсан. Би харин үүнийг өөрөө ингээд зохицуулах байсан. Тэгээ үүнийг би ойлгоогүйгээд бүр ингээд шаналаа, дотогшоогоо болоод сүултээ ингээд бясалгаад те өөрийгөө дахин шинжлэх процессыг бол энэ 12 жил дотор бол яг өөртөө хийж чадсан амьтан гэж байгаа байхгүй. Түүнийг бол бид нар маш сайн мэдж байгаа те нөгөө арьсаа гуйжуулдаг. Тэгэхээр нөгөө дотор одоо бүх зүйл нь за одоо би яг ингээ болохоон байлаа. Би өөрчлөгдөх болжээ гэж өөрийгөө ухаарсан болохоор өөрийгөө дахин шинжилхийн тулд одоо арьсаа гуйжуулж өөрийгөө дахин шинжилж чадсан амьтан байгаа юм. Яг тэр үед нь бол ингээд бас яасан бэ гэхээр хаа ингээд шинэ одоо бэлгийн тооллын цаг тооллыг гарах гэж байна тий. Тэгээ тэр одоо бэлгийн тоололд 12 амьтныг шалгаруулж авна гэсэн зар тараасан байгаа. Болохоор тэгээд өөрийгөө одоо шинжилж сорж тий дахин өөрчилж исэн учраас энэ одоо тэмцээнд нь орё, өөрийгөө сорио гэж одоо ингээд тэмцээнд нь оролцсон байгаа. Тэгээд амьтан болгон л одоо өөрийнх нь тий ур чадвар бүх зүйлийг үзүүлээд тэр 12 одоо жилд одоо багтсан. За тэгээ могооч гэсэн өөрийгөө дахин шинжилж өөрийгөө шинээр бүтээж чадсан гэдгээрээ бас ингэж 12 жилдээ орсон байгаа.
могоо жилиг бол бас нөгөө лусын гэдэг те. Тэгээд яагаад бас лусын гэхээр нэгт хааны ивэлд багтсан гэж үздэг. Хоёрт бол өөрийнхөө одоо бие цогцны нэг хэсгийг бол мэлхийн төгсөн гэдэг утгаараа лусын гэдэг юм байна. За тэгээд дээрэс нь могоо жил дахин эхлэл, шинжлэл, хөгжлийг одоо авчирдаг гэж үздэг. За тийм учраас одоо могоо өөрөө одоо нөгөө өөрийгөө одоо өөрчилж чадсан тий шинжилж чадсан амьтан гэдгээр энэ 12 жилийн амьтад дундаасаа ганц одоо өөрийнхөө тэр дотоод сэтгэл зүг буюу өөрийгөө дахин шинээр бүтээж чадсан гэдгээр онцгой одоо амьтан байгаад байгаа. За тэгээ могоо бас ингээд мэлхийг бас үздэг юм байна шүү дээ. Ингээд борооны дараа тий ер нь бол мэлхий аягүй их гарч ирдэг. За тэгээ тэр үед бол ингээд яг тэр хавар ингээд байжгаад мэлхийг аягүй ингэж хөөцөлдөж дууж те бас энэ домогтой холбоотой юм байна. За тэгэхээр та эдмаа саяны одоо домог үлгэрийг сонсоо те гүнийг нас ухаж ойлгоод одоо амьдралдаа бас ингээд тусгаж аваасаа гэсний үүднээс бас орууллаа. За тэгэд энэ нь бол та хэд маань одоо анзаарсан болвол те могоо жил маань бол ийм утга учиртай бусад жилүүдтэйгээ бодвол илүү их одоо сүнслэг утгыг их агуулсан ялангуяа хүн өөрөө өөртөө ажилласан ийм жил болгож болох юм байна. Тэгэхээр одоо амьдрал дээр, хайр дээр, харилцаан дээрээ те өөрийнхөө амьдралыг одоо юу гэдэг нь дахин эхлүүлээ, дахин шинжилээ гэж одоо бодож байгаа хүмүүс байсан болвол те могоо жил өөрөө ингээ 12 жилийн яг голд одоо байдаг те 6 дахь жил байдаг. Тэгэхээр энэ одоо цикл ингээд тойрж байгаа энэ үед яг дунд нь те өөрийнхөө одоо амьдралыг буцааж өнгийж хараад яг энэ те шинэ эхлэл он цаг тоологоос хойш би энэ 6 жилийн хугацаанд ямар одоо замаар ямар одоо амьдралын хэмнэлээр амьдэрсэн энэ амьдрал нь намайг те энэ цикл дуусахад магадгүй ингээд дахиад 6 жил байна те энэ цикл дуусахад миний амьдрал буюу одоо намайг ямар одоо төвшөнд бүтээхийг хүсэж байгаа тэр зүйлийгээ би хийж чадаж одоо эхлэлийгээ бүтээж чадсан байна уу гэдгийг дахин анализ хийж дахин өөрийгөө дүгнэхийн тулд яг юм могоо жил бол яг юм дунд нь байт юм байна. Тэгээд эргэж хараад үнэхээр одоо өөрчлөх шаардлагатай ч юм уу те ийм байвал бид нар дахин өөрийгөө шинжлэх тэр одоо процесс боломжийг болвол энэ могоо жил биднэрт өгдөг байна. Тэгэхээр могоо жил одоо илүү ийм сүнслэг те өөрлөгөө өнгөсөн, бясалгасан, дахин эхлэл, шинжлэл, хөгжлийг одоо бэлэгддэг ийм гайхалтай жил байх нэ. За тэгээд омгуудаас бас та хэд маань харсан баг хүн болгон муу хүн байдгүй те дөнгөж одоо төрхтөө те дөнгөж одоо энэ хорвоо ертөнц дээр мэдлж байгаа бүх хүмүүс юм найрсаг гоё те юм болгоны таньж мэдэж ингээд могоон дээр гарлаа штэ те ингээд хүн болгонтой найзлахыг хүсдэг амьтад болгонтой найзлахыг хүсдэг юм нийтэж найрсаг айгүй гоё ийм одоо хэвдийн тийм нэг найрсаг амтан байсан. Тэгээд гаднах одоо үзэмж төрхөөс нь болж одоо бусад амтаж айж үргэж цогцснаас болоод ганцаардаж эхэлсэн. За түүнээсээ болоод могоо яасан бухимдаад уурлаад те маш их ингээд стресстэж бухимдаад тэр стресс бухимдал нь өөрийнх нь тэр нөгөө хил болоод шүдэн дээрээ ирсээ хор болж ирсэн гэж штэ те дотоодоос. Тэр үүнийг бид нар амьдрал дээр булгаад өөртөөгөө бас жишээд харах юм бол бид нартай ингээд эргэн тойрны одоо хүрээлэл болоод найз нөхөд болоод нийгэмд хандж байгаа хандлага асуудал энэ бүх зүйл бид нарыг бүтээгээд байдаг. Нөгөө одоо юмд сөрөг хандлагатай болж эхэлж байгаа нь маш олон зүйл дээр ингээд эерэг байх гэж хичээгээд бүх юм болохгүй байхаар сүултээ ингээд сөрөг болж эхэлдэг. За тэгээд тэн дээр ингээд хор болоо те тэр одоо могоог хүнийг ингээд хазахад өхөл түргэх буюу одоо юм зарцанг зогсонг байдалд ингээд хүрэх хэмжээний тийм хорыг шүд болон одоо хилэн дээр хоримтлуулж одоо бий болж эхэлсэн гэж байна. За үүнийг бас амьдрал дээр одоо буулгаад хүмүүс бид нар өнгийгээ харах юм бол бид нар ууралж бухимдаж те ингэж дотроо одоо ингээд бугалсан бүх зүйлийг ингээд сөрөг нөхцөл байдлаар ингээ хараад эхлэхээр ууралж бухимдаад одоо ингээд дотроо ингээд ягаад тэгэхээр тэр нь бидний одоо хил ам дээр гараад ирэх юм. Хил ам дээр гараад гадагшлуулна. Эргэн тойрны хүнийг те чи тийм байна, ийм байна, шүүмжилж байна, чиний тэгнэ гэж юусэн ийм гэсэн дандаа хүнийг ингээд доошо хийсэн те сөрөг хандлагатай тэр үг хиллэг одоо юу гэдэг могоо хазаад өхөлт хүрэж байгаа шиг тухайн хүнийг өөртөө итгэлгүй байдалтай болгох, амьдралд итгэлгүй болгох те магадгүй тэр хүний амьдралыг та оронгоор нь тэр нэг
үгээр тэр нэг одоо үгийн эрчмээр одоо нөлөөлөх боломжтой гэдгийг бол энэ домгоос ингээд бас ингээд буулгаад бас харсан баг. Тэгэхээр үгийн эрчим энерги тийм өгч хүртэл байдаг те. Үгээр хүнийг амьдруулж болно, өхүүлж болно. Тэгэхээр үг хэл гэдэг бол ийм чухал байдаг бахнэ гэдгийг үүнээс бас дүн шинжилгээ хийж харсан баг. За мөн одоо бурхан бидэнд те бүхий л одоо бүх хүнд бүх амьтдад хэрэгтэй одоо бүх байх ёстой зүйлсийг өгдөг. Харин дутуу зүйлсийг бол бид нар яадаг вэ гэхээр өөрсдөө бүтээж, бий болгож, хөдөлмөрлж тэр зүйлийг одоо бүрэн дүүрэн төгс болгодог болвол би тийм төрсөн, би ийм одоо намхан төрсөн, миний хөл майжих төрсөн, би царай муутай төрсөн, энд бол бурхан буруутай гэж одоо ингэж буруутгаж те ингэснээрээ бүр яасан бах нь байгаа зүйлээ голж агаад байгаа зүйлээ бүр байхгүй болгож байгааг энэ могооны одоо домгоосоос харсан байгаа. Тэгэхээр ер нь бол бурхны те амьдрал биднэрт өгсөн бүх зүйлс ер нь бол бид нар талархаж авах хэрэгтэй. Харин түүнийг дүүргэхийн тулд би юу хийж чадах хэрэгтэй те. Энд нэг дутуу орон зайгаа бол түүнийг дүүргэх орон зайг бурхан надад үлдээсэн юм байна те. Амьдрал надад өгсөн юм байна. Түүнийгээ би өөрийнхөө энэ хүчээр дүүргэх чадaltaй боломжтой учраас энэ одоо орон зайг би өөрөө хийх ёстой мэн гэдгийг ойлгож ухамсарлах ёстой гэдгийг бас энэ домгоос харсан баг. За мөн тий бид нар ингээд өөрлөгөө ингээд сэтгэл готролд ороод ганцаардаад ингээд ирэхээр өөрийгөө дахин шинжилж буюу те могоо арьсаа гуйжулж өөрийгөө цоо шинээр бүтээсэн. За тэгвэл үүнийг бас таад маань хараа те өнөөдрийн бидний амьдралын нөхцөл байдал ямар ч хийж болно. За одоо нэгэнт өнгөрсөн би ингээл муу чигээрээ явъя. За би энэ чигээр явъя. Биш та өөрийгөө дахин шинжил, дахин шинэ амьдралыг бүтээх боломж бол бидэнд үргэлж байж идэг. Тэгснээрээ нөгөө хааны дургу хүрэгжсэн могоо буцаад хааны ивэлд багтсан 12 жил дундаасаа те хааны ивэлд багтсан гэдгээрээ одоо могоо жил бол хааны ивэлд багтсан гэж үздэг байгаа байхгүй. За тэгээ луу бол одоо бидний одоо үлгэр домог хийсвэр сэтгэлгэн дээрээс бүтсэн юм хүчрхэг амьтан. За тэгээ хаан жил гэж нэрлэдэг. Хоёр дахь хаан буюу доод энэ ертөнцийн одоо бидний ертөнцийн хаан жил нь бол могоо жил байдаг байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо зүйлээрээ ч гэсэн те ямар ч нөхцөл байдал руу хэрвээ чи өөрөө хүсэх юм бол эргүүлж чаднаа болно гэдгийг бол харуулсан ийм одоо гүнийг нь ухаад ингээд ойлгох юм бол маш олон утга учирыг ингээд шингээсэн ийм хөөрхөн одоо домог үлгэр бахаар нь бас ингээд тэ могоо жил гарч байгаатай холбогдуулаад бас орчуулаад тайдтай оруулаад бүгдэнд нь амжилт төсөө могоо жил одоо ийм утга учиртай сүнслэг энергийн одоо төвшин эрчим энерги маш ийм тэ мэдрэг ийм жилийг бид нар туулж байгаа юм байна шүү. Тийм учраас үг хэлтэй өөрийнхөө үйлдэл өөрийнхөө хийж байгаа зүйл бусдад хандж байгаа хандлага тийм өөрийнхөө амьдралдаа хандж байгаа хандлага тэр байтугай өөртөө хандж байгаа хандлага дээрээ одоо дүн шинжилгээ хийгээд өөртөө сайн зүйлийг хүсэж байгаа бол сайн зүйлийг бүтээх эрч хүчээр дүүрэн байгаарэ тийм сөрөг үг хэллэгийг бити амнаасаа гаргаж одоо бусдыг болон өөрийгөө сөрөг эрчим энергээр хордуулж амьдралдаа тийм таагүй зүйлсүүдийг бити дуудаарай. Таны одоо бодол болоод таны одоо хандлага харж байгаа харах өнцөг ярьж байгаа яриа үгийн эрчим энерги таны хүрээллийг таны амьдралыг таны юмд хандж байгаа хандлагыг бүгднийг тодорхойлж байдаг. За тэгээ бүгдэнд нь амжилт хүсье.